Хүн төрөлхтний түүхэнд дэлхийн улс орон бүрийн хөгжлийн явцад батлагдсан хамгийн эрхэм, хамгийн үнэт зүйл бол эрдэнэт хүний эрүүл мэнд билээ. Та бүхний энэ өдрийн амгаланг айлтгая. Аз Фарм компани хүний нөөцийн газраас эм зүйн мэргэжлээр төгсөгч оюутан залуустаа зориулан Аз Фарм Internship цалинтай дадлагажуулах хөтөлбөрийг зарлаад байна. За, энэхүү хөтөлбөрөөр дамжуулан оюутан залуусын ажлын гарааг зөв системтэйгээр бэлтгэж эхлэх. За, ажлын бодит туршлагыг хуримтлуулах, өөрийгөө хөгжүүлэх болон байгууллагын соёлд тасралтгүй суралцах олон боломж олгогдож байгаа юм аа. За, энэ хөтөлбөрт хамрагдсанаар та бүхэн маань хамт олон болон багаар ажиллах чадвараа дээшлүүлж, өөрийн сурч одоо байгаа мэргэжлийн чиглэлээр дадлага туршлагатай ажилтныг дагалдан ажиллана. За, мөн компанийн ажлын байранд дадлагажуулах цогц сургалтанд хамрагдах, за танилын хүрээгээ тэлэх зэрэг олон сонирхолтой туршлагыг та бүхэн хуримтлуулна гэж найдаж байна. За, цаашлаад тус ажлын байрандаа үргэлжлүүлэн ажиллаж манай хамт олонтой нэгдэх, хамт олонны нэг хэсэг болох өргөн боломж нээгдэж байгаа юм. Ингээд та бүхэндээ амжилт хүсье. Та сайн байна уу? Намайг Төвлдөр гэдэг. Би анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийг, эм зүйн сургуулийг 2021 онд эм зүйч мэргэжлээр төгссөн. Би одоо Аз Фарм компанид орж ирээд бизнес хөгжлийн газарт мэргэжилтнээр нэг жил ажиллаж байна. За, манай компани ажилчдад сурч боловсрох болон одоо карьерийн чөлөөтэй өргөн одоо өсөлтийн боломжийг гаргаж өгдөг байгууллага байгаа. Эм зүйн салбартаа тэргүүлэгч 20 жилийн түүхтэй Аз Фарм компани хамт олонны нэг болж ажиллаж байгаадаа би бахархдаг. Миний эм зүйч мэргэжлийг болохоор ингээд сонгон суралцсан шалтгаан бол хүн ардынхаа анхан шатны тусламж үйлчилгээг үзүүлж цаашдаа өөрийгөө болон бусд хүмүүсийг хөгжүүлж одоо тэдний эрүүл мэндийн төлөө зүтгэнэ гэдэг нь надад үнэхээр таатай санагдсан болохоор би эм зүйч мэргэжлийг сонгон суралцсан. Миний эм зүйч мэргэжлийг сонгосон шалтгаан нь ард иргэдийнхаа эрүүл мэнд болон эрүүл мэндийн асуудлыг нь хамгийн түрүүнд шийдэх хүн гэж үзсэн учраас энэхүү мэргэжлийг анх сонгон суралцсан. За, тэгээд энэ байгууллагын ажилтны ажиллах орчны тав тух болоод ажлын хамт олонны уур амьсгал нь найрсаг, үнэхээр сайхан санагдсан. Миний ажиллаж байсан одоо салбарт болохоор тухайн ажилтан үйлчлүүлэгчийнхаа асуудалд одоо нухацтай хандаж тэдгээрт яг гэр бүлийнхаа гишүүдэд найз нөхөддөө зөвлөж байгаа юм шиг зөвлөж одоо ажилладаг надад үнэхээр тийм таатай мэдрэмжийг төрүүлсэн. Миний хамгийн анхны ажлын гараа нь Аз Фарм Group-т ажиллах нь хамгийн зөв шийдэл юм а гэдгийг би мэдэрсэн. Би цалинтай дадлагажих хөтөлбөрт хамрагдсанаар одоо тухайн эмийн сангийн ажилтан хэрэглэгчдээ хэрхэн зөв ингээд хайрлаж халамжлах, тэдгээрт хэрхэн зөв оновчтой мэдээллийг өгөх талаар ингээд маш олон төрлийн туршлагыг өөртөө хуримтлуулж сурч авч чадсан. 20 жилийн түүхтэй салбартаа тэргүүлэгч байгууллагад цалинтай дадлагажих хөтөлбөрт хамрагдсанаараа одоо хичээлээс гадуурх чөлөөт цагаараа мэргэжлийн ур чадвараа дээшлүүлэх, мөн ажлын байран дээр гардаг асуудлуудыг хэрхэн шийдвэрлэх талаар маш олон зүйлийг би сурч авч мэдсэн. Мөн миний одоо хөдөлмөрийг үнэлээд цалин олгосон нь үнэхээр сайхан санагдсан. Тэгээд бас яг ингээд салбар дээр ажиллах явцад миний мэдэхгүй чадахгүй байгаа бүх зүйлсийг салбарын эрхлэгч маань ингээд төвшөөлгүй хүлээж аваад бүх асуудалд ингээд надад зөвлөөд, заа зөвлөөд явсан нь үнэхээр сайхан санагдсан. А мөн ингээд орж ирж байгаа үйлчлүүлэгч болгонтой. Эмийн сан ч маань үнэхээр сайхан халуун дулаан өөриймсөг ханддаг нь надад их сэтгэгдэл төрүүлсэн. Сайн байцгаана уу оюутнуудаа. Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За, As Pharm Group нь Internship 2023 хөтөлбөрийг санаачлан манай сургуультай хамтран цалинтай дадлагажих одоо энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Энэхүү хөтөлбөрт би найзынхаа зөвлөснөөр хамрагдахаар ирсэн. За, тэгээ хамрагдаж байгаа. За, ингэснээрээ бол би практик дээр те туршлага, за мэргэжлийн хувьд өөрийгөө хөгжүүлж чадах байх аа гэж бодож байна. Энэхүү хөтөлбөрт хамрагдсанаараа маш олон чадварыг эзэмшиж өөрийгөө улам хөгжүүлж чадна гэдэгтээ итгэлтэй. 2017 онд Аз Фарм компани сүлжээ эмийн сангийн газар болон байгуулагдаж, 2020 онд Аз Фарм Мед албан ёсны хязгаарлагдмал хувьцаат компани болсон ба өнөөдрийн байдлаар 185 ажилтан 45 салбар эмийн сантайгаар 5900 нэр төрлийн өргөн сонголттой чанарын баталгаат эм бэлдмэлээр үйлчилж байна. Хэрэглэгч үйлчлүүлэгчдэд үзүүлэх үйлчилгээгээ илүү сайжруулахаар ISO 9001 2015 чанарын удирдлагын тогтолцоог олон улсын стандартын дагуу сүлжээ эмийн сангийн үйл ажиллагаанд нэвтрүүлж шинэ үйлчилгээ, дэвшилтэт технологийг хэрэглэгчдэд цаг алдалгүй хүргэж байна. Аз Фарм 20 жил.